сая дээр нөгөө золж байгаа гэдэг үг гэдэг. Энэ бас их надад их таалагдж байгаа байхгүй. Золж ийн. Үнэхээр тэр хүн бол амьдралаа золж байгаа байхгүй тий. Тэгээ бөө мөргөлийн төлөө яг ингээм хамаг юм золио тэрнтэй бүх сэтгэлээ ингээ зориулаа явж байгаа. Одоо бид нэг арай нэг өөр талаас нь хараад бид нар яг тий яаж энэ өв соёл энэ бөө мөргөл тэнгэр үзэл энэ зүйлээ бид нар яаж цааш нь зөв хадгалах вэ гэдэг дээр энэ бие золдсон байгаа хүмүүс байна. Бодмоор цаг үе ирсэн багч би бодоод байгаа. Энэ талаар юу гэж судлаач юу? Тийм ээ. Нийтээрээ нийтлэг төрхөөр нь хэрэглээд тус бүртээ орон нутаг өв соёл тус бүртээ өөр өөрийнхөө авч яваад ингээд харчуулна ингээд болмоор санагдаад байгаа байхгүй. Ер нь бол яг хөө бид нар энийг сүүлийн үед хийж үзэж байна л да. Бид нар бол тесчүүлдэх тухай яриад байгаа шүү дээ. Тэгээс хэрцсэн байна тийм. Одоо тесчүүлдэх тухай яриад байгаа. Яаж үлдэх юм? Яаж үлдэх юм бэ? Тэгээс удаач юу яаж харж байгаа юм бэ гэдэг ингээд ийм талаас нь асууж байгаад хүмүүс бас аа. Гэхдээ хүн болгоно заавалч биднийг одоо нэг ярьсныг ойлгох байхгүй. Өөр өөрийнхөө ойлгосон ойлголтоор авах бах. Гэхдээ бид нар яг яаж тесчүүлдэх вэ гэдэг талаар л ярьж байгаа бах. Ярьж байгаа шүү гэдгийг л ойлгосоо гэж. Тэгэхээр шашин гэдэг бол хүмүүсүүдийн нэгдэл шүү дээ. Оюун санааны нэгдэл. Би бол тэгжил одоо хогдоо үздэг. Энэ бол нэг зүйлд одоо оюун санаагаараа нэгдсэн. Тэгээд тэрэндээ ихтгэл үнэмшилтэй тэрнийхээ төлөө байдаг ийм л нэгдэл. Тэгвэл одоо бөөнөр ягаад өөрсдийн оюун санаагаараа нэгдээ тэрийг мөнх тэнгэр гэж нэрлээд ирсэн. Тэгээд тэр мөнх тэнгэрээ тэгвэл бид нэг юм тэрэндээ итгэдэг, тэрэндээ авшгаа авдаг, тэрэндээ одоо өөрийгөө зольдог гэдэг ч юм уу те. Ингээд нэг тэгвэл нэгдэх тавцан өөрөө байж байна. Одоо энийг ингээд судлаад мэдээд явж хахад одоо халах бүүгийн талаар тий. Ер нь тийм одоо бодиттой, баримттай